Ботоогоор улсын онцгой комисс засгийн газраас гаргасан шийдвэрүүдийг хэрэгжүүлэхээр 6 баг орон нутгаас ажиллаж байгаа. Манай сурвалжлах баг зүүн бүсээс дараах мэдээлэлүүдийг дамжуулж байна. За зүүн 3 аймагтаас нэг шаардлагатай зүйлснээс үүсгэжийн нийлүүлэл мөн одоо малчны хотноос сум суйрын хүрэх одоо зам даваа гаргах явдал гэдгийг бас хэлж байгаа. За засгийн газрын одоо ажлын хэсэг зарим одоо асуудлын газар дээр нь шийдвэрлэж за зармийг нь улсын онцгой комисс уламжлахаар тогтсон байна. Зүүн 3 аймагт сүүлд энэ сарын 17-18-нд орсон цас болон цасан шуурганы улмаас нөхцөл байдлыг олон хүндрүүлжээ. За намар эрт цас унсан учраас малчдад зах зээлд мал маха борлуулахыг илүүдүүдсэн. За үүндээ засгийн газраас хэрэгжүүлсэн бодлого чухал нөлөө үзүүлсэн гэдгийг ажлын багийн гишүүдээс хэлж байлаа. За цаашид малчдад нэн шаардлагатай тусламжийг үе шаттай үзүүлэх тал дээр онцгойлон анхаарахаа мэдгдлээ. Бүх төрлийн малын махыг квотко болгосон экспортлох гарах махыг. Тийм учраас 23 онд Монгол улсын түүхэнд одоо хамгийн их мах экспортсон жил боллоо шин. Түүхийн махын жилжүүлбэл 120 сая тонн мах экспортсон ийм одоо судалгаа статистик үзүүлэлт гарсан. Тэгэхээр энэ бол зүгээр аяндаа одоо 120 сая тонн мах экспортсон биш. Одоо засгийн газар хүнсэд аж ахуй бодлогын үр дүнд нэгдүгээрт бол хүнийхээ эрүүл мэнд амь насыг хамгаалахтай холбоотой асуудал нь хамгийн нэг номын чухал асуудал байна. Дараагийнх нь бол засгийн газраас энэ зэвсүүчэн туулах чадвартай машинуудыг нааш нь илгээж байгаа. Энэ ойрын хавийн цэргийн ангиллуудаас татаж төвлөрүүлж байгаа. За энэ дээрээ бас одоо цонцгой анхаарах ажиллах хоног хугацааг нь тодорхой хэмжээгээр нэмж сунгах юм уу? Малчд руугаа хүрч ажиллах, энэ зам харгуй гаргах, энэ өдөртөө гаргасан зам чинь шөндөө шуурчаад эсвэл оройдоо шуурчаад битүүрчээд байж тээ. За үйлжилт хаваржилтын нөхцөл байдлыг хохирол багтаа даван туулах гол арга нь малаа 2 сараас илүү хугацаанд бэлчээд гаргахгүйгээр тижээх хэмжээний үүс тижээлийг бэлтгэх явдал. За Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын малчдын хоршоо бүлэг өнгөрсөн намар нийтээ 45,000 боодол нөхцөл хурааж авсан нь өнөөдөр малын зүв бос хорогдол баг баах нөхцөлийг бүрдүүлж байна. За энэ жишгийг олон орондоо хэрэгжүүлэхэд холбогдох хуулиудад өөрчлөлт оруулах шаардлагатай гэж орон нутагт ажиллаж байгаа улсын хурлын гишүүдийн төлөөлөл хэлж байна. Бид энэ улсын хурл дээр энэ хууль эрхсэн хувьд ч гэсэн нэлээд том өөрчлөлт зарим зүйлүүдээр хийх ёстой байна гэж ингэж харагдаж байна. Жишээ нь одоо газрын хуулийн дээр. Жишээ нь газрын хуулийн дээр малчин хүн одоо ер нь бол алга дарам газраас ногоо тарих эрхгүй байгаа шүү дээ. А гэтэл байгалийн хатлан авах боломжгүй байгаа. А гэтэл өвлөн ингээд авчиад байгаа. Тэгэхээр энэ дээр ч гэсэн малчид энэ мал аж ахуйдаа тохирсон одоо газар тариалан гэхүү хүчит тэжээл тарих энэ болцоог хөл хэрэгцээ хувьд бол одоо нээж өх зайлшгүй одоо шаардлага бол байгаа юм байна. За малын хорогдлын үндсэн шалтгаан нь бэлчээр хомстож үүс тэжээлийн дутагдалд орж байна. За нөгөө талдаа намрын өдрөдөө байгалийн хатлан бэлтгэх боломж жил ирэх тусам хязгаарлагдж байгаа учраас тэжээлийн урамлын тариалтыг нэмэгдүүлэхэд орон нутаг малчид анхаарах шаардлагатайг энэ удаагийн цас суудлын нөхцөл байдал харууллаа.